дээ даваанийм уургаж. Улаан нишгийг уургалж амжив, ус хийхэд нь угц татаад би уургаж юу гэж бэлэгтээс асав. Бишээ гэж найз минь хэлв. Харлаг хургийг хайсаар байгаад хажууны хашаанд уургалж амжаад би уургаж юу гэж бэлэгтээс асав. Бишээ гэж найз минь хэлв. Хөөрхөн ботхыг хөөсөөр яваад урдуур гарахт нь уургалж амжаад би уургаж юу гэж бэлэгтээс асав. Бишээ гэж найз минь хэлв. Бор тоглыг ухас хийхэд нь богино шилбүүрээр уургалж амжаад би уургаж юу гэж бэлэгтээс асав. Бишээ гэж найз минь хэлв. Уулын амнаас адуугаан бөөгнүүлж устын хашаанд шахаж хурав. Улаан гүний унгыг гүцэж ухас хийхэд нь уургалж амжаад би уургаж юу гэж бэлэгтээс асав. Намайг найз минь найрсгаар харав. Уншиж бэлтгэсэн YouTube номын сан 2023 он. Их сурвалж дээд авааны 8 жаал. Ардын боловсролын яамны хэвлэлт Улаанбаатар 1977 он.